Universe Besos 2012 наадмын шилдэг 25 оролцогч. Хойн дугаар 767 Ирина Абидуева. Хойн дугаар 464 Цэрэн долгорын Цэрэн юм. Хойн дугаар 515 Тарвын Цогсгма. Хувийн дугаар 735 Солон хамтлаг. Хувийн дугаар 65 Баярагийн од мандах. Хувийн дугаар 111 Ариун Цэцгийн шин тулга. Хувийн дугаар 353 Батүлцгийн тэр гэр. Хувийн дугаар 19 Нацаг дөржийн их амглан. Хувийн дугаар 555 Инх Баатрийн мөх цэцэг. Хувийн дугаар 229 Дорч Сүрэн Хорлоогийн амар төвшин. Хувийн дугаар 163 Гринвуд хамтлаг. Хувийн дугаар 556 Бямцогтын Эрдэнэ Баяр. Хувийн дугаар 354 Консун Хүн. Хувийн дугаар 280 Болдуатрийн Мөнх Эрдэнэ. Хувийн дугаар 579 Мөнх Дөржийн Мөнх Эрдэнэ. Хувийн дугаар 774 Нэргийн Амар Жаргал. Хувийн дугаар 574 Лодойн Насан Буян. Хувийн дугаар 391 Хүдрийн Авир Мэд. Хувийн дугаар 567 Цогцбаатрийн Аз Баян. Хувийн дугаар 167 Баттулгын Бат Бол. Хувийн дугаар 446 Батдэлгэрийн Баярмаа. Хувийн дугаар 558 Их Туяагийн Төвс Баяр. Хувийн дугаар 440 Тавсрынгийн Дөөлөн. Хувийн дугаар 17 Лодойн Буян Ундрах. Хувийн дугаар 188 Зунастын Ууган Заяа. Universe Best Songs 2012 наадмын шилдэг 25 оролцогч.